А энэ зохицуултууд яг энэ бүрэн утгаараа хэрэгжээд ингээ явахт бол бас алдагдлын хувь хэмжээ бол эрс буурна. А өөрөөр хэл бидний гол баримтлцоо зарчим бол Монгол улсын эрчим хүчний систем өөрөө аюулгүй найдвартай ажиллах хэрэгтэй. Энэ найдвартай аюулгүй ажиллагаанд нь бол бас санхүүгийн найдвартай их үүсвэр хэрэгтэй. Тэр санхүүгийн үүсвэр нь бол мэдээж ард түмний нуруунд дээр одоо хэрэглэгчдийн нуруунд дээр 100% очихоос илүү бид бас нөгөө талдаа эрчим хүчний их үүсвэр дамжуулах түгээх сүлжээний өөрийн өртөг рүү нь бас төхөөлхийг эрмэлзэж байгаа.